Сайн байцгаана уу үзэгчдээ. За дэлхийн дахин тойм хөтөлбөрийнхөө энэ удаагийн дугаарыг бид НАТОгийн дээд хэмжээний уулзалт, мөн Европын Зөвлөл 7-гийн бүлгийн дээд хэмжээний уулзалтууд болон Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн Европ ТВ-ийн улс орнуудаар хийж байгаа айлчлалтай холбоотой сэдвийг онцолж байна. За энэ сэдвээр ярилцахаар бид хүмүүнлэг их сургуулийн багш доктор П.Мягмардоржийг студид аваад байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За танд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За энэ 7 өнөخت НАТО Европын Зөвлөл 7-гийн бүлгийн дээд хэмжээний уулзалтууд. За мөн энэ уулзалтуудад оролцохоор Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Жозеф Байден Европын улс орнууд, ялангуяа Зөв Европын улс орнуудаар айлчлал хийж байна. За энэ өрнөдийн улс орнуудын одоо нэгдсэн ийм олон дараалсан дээд хэмжээний уулзалтуудыг нэг дор зохион байгуулсны учир. За дээрэс нь энэ уулзалтууданд оролцох мөн давхар одоо Зөв Европын орнуудаар хийх зорилготой яваа энэ Байден ерөнхийлөгчийн айлчлалын цаад одоо зориг учир шалтгаан Украиний энэ асуудалтай ер нь хэрхэн холбогдож байна? Тэгэхээр 2 сарын 24-нд Оросын талаас тусгай эсрэг ажиллагаа гэж нэлээд байгаа. Баруун нөхний үзэгчээр бол дайны одоо Оросын Украиний эсрэг хэлүүлсэн дайны ажиллагааны дараачаар 2 сарын 25-нд НАТОгийн 30 гишүүн улс бол онлайн хуралдааныг яралтай хэмжээгээр зарлан хуралдуулсан. За тэгээд ер нь бол нүүр тулсан улсдыг бол заавал хийх ёстой гэдэг асуудлыг бол Брюссельд буюу НАТОгийн дээд хэмжээний ажлын албаных нь бол шийдэд Янс Столтенбергийн ерөнхийлөгчийн санаачлахаар сая өнгөрсөн өдрүүдэд Брюссельд НАТОгийн дээд хэмжээний уулзалт зохион байгууллаа. За энд оролцохоор нэгдүгээрт Жоз Байдны айлчлал бол энд оролцох зорилготой ирсэн. А нөгөө нэг уулзалт нь энэ уулзалтын үед G7-ийн буюу одоо тэргүүлэх 7 эдийн засгийн улсын төрийн тэргүүнүүдийн уулзалт. За энэ дээр нь бол мэдээж НАТОгийн 6 гишүүн дээр нэмэх нь Японы ерхий сайд оролцож авсан. За нөгөө нэг улсад нь бол Евро зөвлөлийнхэнтэй бол уулзсан. Урсула Андерлентаа бол Жоз Байден уулзсан. За тэгээд дараагийн одоо өнөөдөр үргэлжлэж байгаа нэг уулзалт нь бол Польшийн ерхийлэгч Анжела Дудата уулзах. Энэ бүх асуудлууд ерөнхийдөө цэвэр Оросын нөгөө Украинд явуулж байгаа сэргийн ажиллагаа. Орос Украины асуудал дээр л төвлөрч энэ асуудал дээр НАТО, Европ ерөнхийдөө баруун яаж нөгөө бодлоо нэгтгэх үйлдэлүүлэх үү гэдэг зорилго агуулж ах шиг үндсэн зорилго. За НАТО тэгвэл энэ уулзалтуудыг тус тус нь авч ярьсан дээр баг тийм ээ. Эхлээд НАТОгийн дээд хэмжээний уулзалтаар хилэлцсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо Украины асуудал дээр Оросын холбооны улсын эсрэг ямар одоо арга хэмжээ авахар эднэр тохирвоо. Цаашид ер нь НАТО Украины нөхцөл байдалд ямар одоо уур амьсгалаар ямар арга тактикаар одоо оролцох ийм одоо төлөвийг энэ уулзалтаас харуулж байна. Тэгэхээр нөгөө НАТОгийн дээд хэмжээний уулзалтын төгсгөл Жозеф Байден мөн Йенс Столтенберг нар бол бас хэвлийнхэнд хандаж байр сууриа илэрхийлсэн. НАТОгийн мэдээж хөшгний цаана буюу камерын цаана тодорхой асуудлуудыг хилцсэн байна. Тэгэхээр эндээс ингээд тэр мэдгдлүүдээс харахад Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн хувьд НАТОгийн цэрэг армиг Орос Украины дайны асуудалд шууд оролцуулахгүй байх гэдэг байр сууриа хадгалж үлдэж байна. А гэхдээ Оросын талаас химийн болон биологийн зэвсэг за мөн CNN-ийн одоо анкор Амонпорын зөвлөлтийн Оросын ерөнхийлөгчийн хэвлийн зөвлөх Псковта хийсэн ярилцлагаас ингээ харахад бол Оросын тал сүмийн зэвсэгч ер нь тактикийн гэж байгаа шүү тийм үү? Ойрын тусгалын тийм ээ баг хэмжээний одоо сүтгэх чадвартай сүмийн зэвсэг ашиглах хүртэл магадлал бас байна гэдэг айдас бол барууныханд байна. Тэгэхээр энэ үед НАТО ямар хариу арга хэмжээ авах гэдэг дээр. Гэхдээ тэнд бол Байдны мэдгэж байгаа ер нь бол Брюссельд очихоос өмнө ч гэсэн цагаан ордон дээр хийж байгаа мэдээлэл бол бид нар бол хариуг нь барьна гэсэн мэдээлэл байна. Гэхдээ хариу нь яг ямар байдлаар барих вэ гэдэг нь бол бас тийм нэг сайн тодорхой биш гэж би хараад байна. Тэгээ нэг ер нь зарим судлаачид бол яг энэ асуудлаар Америк нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дээд хэмжээний одоо тэргүүлэх судлаачид бол 7 өнөрт ер нь 3-аас доош удаа уулзалт хийж байгаа. Байнгын уулзаж байгаа энэ асуудал дээр Жоз Байден зөвлөгөө өгж байгаа ямар байр сууриа илэрхийлэх вэ? Тэгэхээр яг шууд утгаараа Орос Украины дайнд шууд оролцох нь НАТОгийн ямар нэгэн хин ч гэсэн тийм ээ энэс өмнө Польшийн талч гэсэн одоо өөрсдийн эзэмшлтэйгээ МиГ-29-ийг Германы базар дамжуулан Украинд нийлүүлэх асуудлыг хүртэл хүндэж тавьсан тэрийг бол Америк нэгдсэн улс дэмжээгүй шүү дээ. Тэгэхээр НАТО энд шууд цэргийн ажиллагаа нэгдүгээрт орохгүй. А гэхдээ Америк нэгдсэн улс НАТОгийн улсууд ерөөдөө ямар асуудал төр нэгдэж байна гэхээр хэрвээ Оросын цэрэг дайны ажиллагаа Украинаас хэтрээд НАТОгийн гишүүн улсууд руу орж эхлэх юм бол жишээлбэл одоо Польш тийм ээ Латв, Литв, Эстонч гэдэг юм уу Словак гэдэг юм уу одоо шууд Украинтай хилж байгаа улсууд руу зэрэг ажиллагаа өргөжөөд явах юм бол бид нар бол хариу арга хэмжээг бол өндөр түвшинд тийм ээ зохион байгуулалтаар авна. Тийм учраас энэ
зүүн зүгүүрэн гэж нэрлэгдэж байгаа улсууд дах НАТОгийн цэрэг армийн тоог нэмэгдүүлэх тал дээр бүгдээрээ санал нийлж ах шиг байна. За бас энд нэг яригдсан зүйл нь Украины өөрийгөө хамгаалахад нь дэмжлэг үзүүлэх. За хоёрдугаарт Украинд зэр зэвсэг техник технологиор одоо дэмжлэг үзүүлэх гэж байна. Дээрэс нь яг Столтенбергийн өчигдрийн хэвлэлийн хурлыг харахад биологийн химийн цацраг идэвхтэй эсрэг Украины одоо суур бүтцийг бэхжүүлэхэд бид нар дэмжих болно гэж байна. Энэ яг юу хэлж байгаа вэ? Тэгэхээр Украины айрам бол байнгын айрам нэг 200 мянган зэрэгтэй. За цэргийн Оросын талаас цэргийн ажиллагаанд оролцож байгаа цэргийн тоо бол бас янз бүрийн тоонууд явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ цэргийн ажиллагаа өнгөрснөөс хойш одоо дараа нэг сар өнгөрчлөө. Яг үндсэндээ судлаачдын үзэж байгаагаар Оросын төлөвлөжсөн бодит хугацаа бол хугацаанаас өнгөрсөн. Тактикийн бас зарим тодорхой Оросын талаас алдаанууд гарсан ч байж магадгүй. Тэрийг бол цэрэг дайны судлаачд бол хэлэх байх. А яг энэ асуудал дээр Javelin, Stinger зэрэгтэй нөгөө танк сэргүүцэгч болоод агаарын сэргүүцэгч одоо гар тийм хэрэгслүүд гэх юм уу тийм энэ зэвсгийн чадвартай зүйлийг бол баруун тэр нуда Америкийн нэгдсэн улсын нэгтгэх за тэгээд 800 сая долларын цэрэг технологийн дэмжлэг үзүүлэх хүмүүнлэгийн тэрбум долларын дэмжлэг үзүүлэх гэх мэтчлэн юм мөн санхүүгийн асуудлыг бол тэндээс шийдэл гаргачлаа л да. Нөхцөл байдал мухардмал байдалд ороод Оросын талаас эцсийн мөчид одоо өөрийнхөө зорилгыг биелүүлэх юм тулд химийн биологийн магадгүй тактикийн цөмийн зэсийг ашигласан тохиолдолд Америкийн НАТО тэргуүтэн улсуудаас ямар арив арга хэмжээ авах вэ гэдгээр сэтгэлзүүн хувьд гэх юм уу да тэр мэдэгдэл бол ерөөхдөө бид нар ч гэсэн бас хариу арга хэмжээ авах болно шүү гэдгийг л сануулсан тийм санаа болгох гэж ойлгож байна. За НАТО өөрийнхөө одоо зүүн жигүүрээ бэхжүүлэхэд илүү их хөрөнгө мөнгө хүн хүч тийм ээ зэвсэг технологи одоо тийш нь төвлөрүүлнэ гэж мэдэгдэж байна. За эхний ээлж нь бас тэнд очиж байх шиг байна. Ер нь НАТО энэ зүүн бүстэй хэдий хэр хэмжээний цэрэг зэвсгийн ийм бүрэлдэхүүн тэнд ер нь байрлуулсан байдгийг одоо ямар хэмжээгээр хэдэн хуваар нэмэгдүүлэх гэж байгаа. Ер нь яг нь НАТОгийн гишүүн улсууд өөрсдөө байгаа. Дээр нь өшөө энэ НАТОгийн гишүүн зүүн зүгүүрэн гэж нэрлэгдээд байгаа Латв, Литв, Эстон, Польш, Чех, тийм ээ Словак, өргөшөө Болгар гэсэн энэ улсуудад дээр бол НАТОгийн цэрэг армийн тоог Британи, Америкийн нэгдсэн улс, Франц, Герман гэсэн баруун Европын улсуудаас бас цэрэг армийн тоог тодорхой улсууд дээр тодорхой тооныг нэмж ин л да. Дотлон 800-аас дээшээ Польшид хамгийн ихтэй миний харж яснаас 3000 байсан хамгийн сүүлийн нэмэлтээр бол зэрэг одоо цэргийн тоо шүү дээ. Дээр нэмэх нь бас агаараас сэргүүцэх болоод өрөө замын цэргийн тодорхой тактикийн одоо цэрэг байлдааны хэрэгслүүдийг нэмэх тал дээр бол илүү их одоо хамтарч ажиллаж байна. Нэг асуудал бол мэдээж 2 сарын 24-нд энэ Орос Украины асуудал ихсний дараа НАТОгийн гишүүн улсууд өмнө нь Трампын сануулж ирсэн батламалах зардлаа нэмэгдүүлэх тухай тэр шийдвэрийг ерөнхийдөө одоо хэрэгжүүлж эхэлж байна. Герман бол дотоод нийт төлөвлөгөөнийхөө одоо 1.2 болоод баг 1% орчин байсан төсвийг бол 2% болгож өсөж байна. Польшийн хувьд бол 2-оос 2.8 болгож өсөж байгаа шүү дээ. Дотоод нийт төлөвлөгөө. Тэгэхээр нөгөө батламалах зардал нэмэгдэж байна. Энийгээ дагаад цэрэг армийн тоо чадварч бас нэмэгдэнэ л гэж үзэж байгаа шүү байна л дээ. Украины төрийн тэргүүний хувьд бол НАТОг одоо Украинд нислэггүй бүс тогтоож өгөө гэдэг ийм шаардлагыг удаа дараа тавьж байна. Үүн дээр сая НАТОгийн дээд хэмжээний уулзалтаар ямар дүгнэлтэнд хүрв? Тийм өмнөх байр суурийг хадгалах шиг л боллоо. Нислэггүй бүс тогтоох асуудал дээр бол НАТО хөндлөнгөөс оролцохгүй гэсэн. Өөрөөр хэлбэл нислэггүй бүс тогтооно гэдэг маань миний ойлгож байгаагаар НАТО энэ нислэггүй бүсийг хянах асуудал болчихчих. НАТОгийн цэрэг агаарын цэргийн арим энд одоо үр өсөж эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр НАТО Оросын орны цэрэг мөвлөдөн болно гэсэн. Өөрөөр хэлбэл дайм бол Орос Украины асуудлаас халаад НАТО Оросын хоорондын цэрэг дайны асуудал болж өргөжих магадaltaй учраас энэ дэр бол баруун нийт судлаачид ер нь олонх нь бол мэдээж Польшийн тал ч гэдэм үү тийм ээ яг нэг Украинтай хилэлж байгаа хувьд улсуудын хувьд бол нэлээд том асуудал байгаа. Тэрийг бол шахаж байгаа. А гэхдээ баруун Европын тэгээд нөгөө НАТОгийн чинь гол санхүүжүүлэгч НАТОгийн рүүл дээр сууж гэж ярьдаг Америк нэгдсэн улс энэ дэр бол дэмжсэн тийм дэмжлэгийг бол үзүүлэхгүй л байна л да. За зарим улс орнуудын дунд бас нэг болгоомжтой байна. Энэ нь одоо Украины байдал халиад НАТОгийн зүүн жигүүрийн улсууд ялангуяа Польшид Оросын зүгээс аюул занал орж ирэхвээ гэдэг юм болгоомжтой байна. За энэ болгоомжлолд НАТО ер нь ямар одоо үнэлгээ дүгнэлт хийж байна? Тэгэхээр тэр энэ хэцүү юм хариулахад ер нь НАТОгийн төвхийг 49 оны 4 сарын 4-өөс баруун Европын аюулгүй байдлын системд анх Бенилюкс систем Франц, Британи гэж байгуулжсэн дараа нь 49 оны 4 сард Америк, Канада нэгдэл орсон анхны 12 гишүүн дээр тэлэлтүүд явсаар гал 2019
9 онд байна хамгийн сүүлд тийм ээ. Хойд Македон багцснараа энэ ч 30 улс олцсон явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 30 улсын аюулгүй байдлын асуудал бол 5 дугаар зүйлээр зохицуулагдж байгаа. Энэ нэг улсын аль нэгэн улсын эсрэг тийм ээ 3 дахь хүрсэн давтсан тохиолдолд бүгдийнх нь эсрэг давтсан гэж үзэж хариу арга хэмжээг хамтын хүчээр авна гэж заасан байгаа. Хэрвээ тэгэхээр энэ бол мэдээж Оросын талаас бол маш эрсдэлтэй болохын болох болоод яг л НАТОгийн өөрийнх нь ингээд бүх 30 гишүүдийн улсуудын хүн амын тоо тэр бүм шахам тийм ээ нийт эдийн засгийн дэлхийн эдийн засгийн бараг 46% байж байгаа. Тийм ээ цэрэг армийн тооны хувьд ч гэсэн энэ маш том. Өнөөдөр Украины цэргийн ажиллагаан дээр л Оросын тактикийн алдаанууд гарч байгаа юм шиг цаашаа тэгж өргөжүүлэн тэлэх тийм ээ дайны ажиллагааг тэлэх гэдэг магадлал бол бие бол зүгээр Оросын зүгээс бараг хийх нь бараг амь орсонтой адил ажил болох л гэж бодож байна. Тэгэхээр Украинд ер нь ямар дэмжлэг үзүүлэхээр Европын зөвлөлийн саяны энэ дээд хэмжээний уулзалтанд байр шийдвэр гарав. Ерөнхийдөө нөгөө ер нь 2 дугаар танаас хойш Европт үссэн хамгийн том хүмүүлийн асуудал одоо үсэж байгаа. Өмнө нь үсчихсэн тэр ойрох дорнодын Сирийн ч юм уу тийм ээ Арабын одоо хаврын үйл явдлаатай холбоотой дөрөвсөд цагаастын асуудал бол Европын олог ер нь дотор нь хангалтгад хүртэл хүрсэн шүү дээ. А гэтэл энэ байр энэ тохиолдолд бол нэгдүүл байр суурьтай хамт чинь. Ялангуяа Сирийн дайнаас үүдэлтэй дөрөвсөдийн асуудал дээр Польшуд нэлээ эсрэг байр суурьтай байсан. Тэ мэ? Эндээсээ ч болоод Польшуд Европын холбоонд дотор нь нэлээ тийм өөр байр суурь, өнгөрч хэд юм бэ? Зүүн Европын жижиг баг эдийн засгийн улсуудын хувьд бол томхон асуудал байсан бол харин энэ нөгөө нэг соёл шашин нэгтэй багдгүй үндэс гарул нэгтэй слав туурхтын гэж байгаа үзэж байгаа Украинуудын хувьд бол Польшуд маш ондоо л хандж байгаа л да. Одоогийн байдлаар яг өнөөдрийн байдлаар 2200 мянган орчим дөрөвсөд зөвхөн Польшад байна. Нийтээ 3800 мянган дөрөвсөд Украинаас гарцсан байна. Нэгдсэн үндэстний байгууллагын дөрөвсдийн байгууллаас гарсан судалгааг харахад 40 сая Украин хүний 10 сая нь гэрээсээ дөрөвсөн байна. Тэрнээс 3800 бараг 4 сая одоо төгсчихж байгаа шүү дээ. Гадагшаа гараад өрөвцсөн. Тэгээд энэ бол дөрөвсдийн асуудал бол Европын холбооны евро зөвлөлийн хамгийн том асуудал болсон. Тэгээд энийг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг дээр дэмжлэг үзүүлэх гэдэг бол Трамп Жозеф Байден бол 100 мянган дөрөвсдийг хүлээж авах гэдгээ хэлсэн шүү дээ. Тэгээд 100 мянган нь бол зарим нэг Европ зөвлөлийн улсууд наач нь хангалттай биш үү гэдэг юм гэхэд бол Жозеф Байден энэ бол зөвхөн эхлэл. Тэгээд өнөр бол цааш таш энэ хүмүүсийн асуудал дээр дэмжлэг үзүүлнэ гэдэг асуудал ярьж байгаа шүү. Нэгдүгээр, хоёрдугаар бас энэ Орос Украины асуудал дээр Оросыг Оросын эсрэг тавьж байгаа тэр санкцуудыг улам хүчрхжүүлэх байр суурийг бол цаг хугацаанд гаргаж байна. Гэхдээ яг тэр нь яг ямар байдлаар ин гэдэг нь бол зөвхөн тодорхой нэг хідэн асуудал нэг бас төрийн дүмийн бүх гишүүдийн эсрэг за тэгээд 40 гаруй төрийн өмчит компаниудын за тэгээд хамгийн гол нь G2-оос бас Оросыг хасах хүртэл тийм ээ санаачлаг гарч ирэх шүү. G2-ийн одоо ээлж дуулцд бол ирэх жил энэ жил Балид 10 сард болно. Индонез бол одоо энэ үйл ажиллагааг зохион байгуулна. Гэхдээ яг өнөөгдөр энэ өчигдөрөөр гарч байгаа мэдээлэлээр бол Бразилийн тал бол G20-оос Оросыг хасна гэдэг бол энэ өөрөө энэ утгахгүй зүйлээ тийм ээ G20 ч өөрөө нэг тийм байх тэр одоо юм шийдвэр гаргаад байгаа механизм биш учраас эндээс хаслаа гэдэг нэг тийм үлдэн гарахгүй гэдэг байр суурь. Ер нь янз бүрийн байр суурь байна. Гэхдээ G20-оос бол энэ жилийн улсад бүгд өөрийн биеэр оролцсон гэдэг бол хэлсэн мэсэн шүү дээ. Тэгэхээр Европ, Америк хоёр юун дээр санал нэгдээд байна? Юун дээр санал зөрчилдөд байна? Тэрийг хэдүүлээ яаж уйлдуулах вэ гэдгийг л сая энэ улсдаар шийдэд авах шиг боллоо. Тэрийг НАТОгийн дээд хэмжээний улсад нэр аюулгүй байдал, зэрэг стратегийн тактикийн асуудлаа, евро зөвлөл дээр хүмүнлэг, Оросын эсрэг эдийн засгийн хориг тавих асуудал дээр, ялангуяа Оросын нефт болон байгалийн хий тэр 40% хамааралтай байж байгаа. Байгалийн хийгээс 40, нүүрсээс 46%, нефтээс 26% хамааралтай байна шүү дээ. Тэгэхээр эндээс ийм альтернатив хувилбарууд юу авах вэ? Тэгээд Урсула фон дер Лейн хэлж байгаагаар бол Алжирийн ч юм уу, Норвегийн ч юм уу газ байгалийн хийний асуудлыг шийдэн одоо тээвэрлэх асуудлыг ярьж байгаа шүү. Гэхдээ нэлээд хүндэлтэй хүнд гэдэг нь Европын зөвлөл ойлгож байгаа, Америкчууд ч энийг ойлгож байгаа мэддэж байгаа. Тэгээд Америкийн хувьд бол тэр санкцийг улам Европт ч дотроо 100% хамааралтай Босни Герцэг авийн энтер гэдэг улсууд байна шүү дээ. Болгар энтер гэдэг Норсоос хамааралтай. Тэр идрээд дээр нэг юм дуу хоолойгоо нэгтгэх асуудал дээр Америк цаанаас нэлээд тийм дипломат юу гэдэг нь тийм ээ шахалтуудыг бас үзүүлсэн болов. Англи хэл харагдсан да. Жидлогийн евро зөвлөлийнхэнтэй хийсэн уулзалтан дээрээс. За евро зөвлөл дээр ямар ч байсан энэ Оросын эрчим хүчний импортыг Европ төвийнхэн одоо хориглох гэдэг дээр бол хуваагдмал байна шүү дээ, тийм ээ? Тий. За Унгарын хувьд ер нь энэ хориг арга хэмжээнд бол бид нэгдмээргүй байна. Бидний эрх ашиг илүү одоо та нарыг бодвол хөндөгдөх гээд байна гэдэг байр суурь хэлсэн, тийм ээ? Энийгээ одоо цаашд хэрхэн шийдвэрлэх бол
Европын холбоо ойрын үед одоо эрчим хүчний юм хориг тавих уу эсвэл сая бас энэ хурлынхаа өмнө фондерлайн зарласан тийм ээ. Газрын тосныхоо одоо нөөцийг байгалийн хийн нөөцийг ирэх өвлөөс өмнө энэ тэндээс одоо сайн нээцэлж одоо нөөцлж авъя. Тийм ээ. Энийхээ дараа одоо хориг тавих асуудлаа ярья гэдэг юм ярьсан. Гэтэл энийг дахиад саяны зөвлөлийнхөө уулзалтын дээр яриад байр суурь бас нэгдэж чадсангүй. Тэгэхээр цааш юу яах вэ энэ хориг? Энэ Оросын эсрэг хоригийг чангалах өөрөөлөл нөгөө Оросоос нийлүүлж байгаа одоо ч үргэлжлэл дайны үрдч нийлүүлэлт явж байгаа шүү дээ. Тэгээд зарим нэг барууны ялангуяа Америкийн улс төрчд бол Европчууд өөрсдөө дайны ажиллагааг санхүүжүүлээд байгаа юм биш үү гэсэн шүмжлэгч хийж байгаа юм. Гэтэл Европын зарим улс төрчд бол ялангуяа Оросоос нефть газрын хувь хамааралтай байгаа улсууд явд бол Америкийн ашиг сонирхол байх уу эсвэл бидний ашиг сонирхол байх уу гэдэг юм дилемма буюу сонголтын өмнө бид нар зогсож байна. Бид нэрийг бас ойлгох хэрэгтэй. Яг тэгвэл бид чинь бас шүмжлэгчний хувьд бол одоо зогсчмор байна. Тэгэхээр өөр альтернатив хувилбар. Энийгээ цаагаараа бол Европын зөвлөл дотроо дээр нь мөн нэмэгдээд Америкийн нэгдсэн улс за тэгээ НАТОгийн хүрээнд ч ус хайлаад НАТОгийн хэрэг Турх ороод ирж байгаа юм. Турх мөн өөрөө Европ ялбаны гишүүн биш үү Европ зөвлөлийн багтдгөө. Тэгэхээр энэ асуудлыг цаашдаа дипломат замаар яаж шийдэх вэ? Тэгээд яг энтэй холбогдуулаад Оросын талаас нийлүүлэх байгалийн хий болоод газрын цэсны бүтээгдэхүүнийг бол ялангуяа тэр нөгөө зарлдсан найрсаг бус гэж үзэж байгаа бич гар уусуудад бол рублэр тийм ээ. Тооцоо хийх тухай байр суурь илэрхийлчихлээ шүү дээ. Тэгэхээр ер нь бол олон улсын харилцаанд нэг юм ойлгож байгаа нь юу гэхээр олон улсын харилцааны систем дэг журам ер нь урангаар бол эргэж явах шиг байна. Нөгөө 20-р оны хойно тогтсон магадгүй 45 оноос хойш тогтсон Бреттон Вудс систем 20-р оны дараах үеийн тэр Америкийн манлаасан Америкийн эдийн засгийн тэр дэг журам гэдэг юм уу тийм ээ. Тэр систем энэ дайны үр дүнгээс салтгаалаад цаашдаа яаж ирэх вэ? Дайн ер нь үргэлжлээд одоо жишээлбэл үр дүн яаж төгсөхөөс салтгаалаад систем ямар болох вэ гэдэг нь ер нь одоо нэлээд тийм судлаачдын анхаарал татсан сэдв болчиход байна. Ер нь ямар төлөвтэй байна? Энэ тогтсон дэг журам систем өөрчлөгдснөөр одоо Монгол шиг ийм баг эдийн засгтай цөөн хүн амтай улсад ер нь илүү их нөлөөлөх үү? Эсвэл одоо баг нөлөөлөл ирэх үү? Олон улсын харилцааны систем, улс төр эдийн засгийн тийм ээ дэг журам систем тогтсон систем байж тэгээд нэгс хүнсний байгууллага байгуулсан Бреттон Вудсийн систем бүгд Дэлхийн банк, олон улсын валютын сан, Дэлхийн худалдааны байгууллага томгоолж байгаа энэ улс төр эдийн засгийн систем маань энэ Орос Украины дайны дараачлаас ер нь бол өөрчлөгдөх нь бол тодорхой болсон. Энийг өөрчлөхийг бол угаасаа Бээжин ч хүсэжсэн, Москвас ч хүсэжсэн тийм ээ. За тэгээд магадгүй аюулгүй зөвлөл төр өөрчлөх асуудлыг Герман, Японд ч үсчихсэн баг. Системийг буюу баруун давмгаалсан тэр системийг өөрчлөхийг зорилгоор тийм ээ хэтэрхийх барууны давмгаа бүхий тэр системийг өөрчлөх зорилгоор Орос Украин Орос Хятадын нэг нь эдийн засгаар нэг нь геополитик зэрэг стратегийн хүчээр л одоо сөр зогсож байгаа хоёр гүрэн шүү дээ. Тэгээд жижиг буура баг улсуудын хувьд бол нөлөөлөл нь ямар байх вэ гэдгийг судлах нь маш чухал. Гэхдээ зүгээр яг нэг одоо Монгол гэдээ ярьж байгаа үед бол бидний хувьд яг энэ асуудал дээрээс яаж хандах хэвээр ямар байх вэ гэдэг эндээс нэг л юм ойлгох хэвээр байна. Ер нь үндэсний ашиг сонирхол гэдэг зүйл олон улсын харилцаанд улсуудын хувьд тэр тулгуур зүйл нь буюу үнэт зүйл нь хэвээрээ байна. Үндэснийх нь дэлхийн нийт юм биш. Дэлхийн нийтийн аюулгүй байдал, дэлхийн нийтийн их тайван, дэлхийн нийтийн одоо ашиг сонирхол гэдэг зүйл бол ер нь хоёрт бичигдсэн байна гэдэг нь өнөөдрийн үйл явдлууд харагдаж байна шүү дээ. Тэгэхээр том баг дунд жижиг гэлтгүү бүгдээрээ үндэсний ашиг сонирхол хамгаалах хэвээр байна. Гэтэл үндэсний ашиг сонирхол гэж яг юу юм бэ гэдэг дээр юм нэг юм ерхий ойлголт яваад байгаа. Бүгдэнд нь. За та наривчлаад хэлээд. Тэгэхээр монголчуудын хувьд бид нар нэг юм тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдал тийм ээ. Одоо өөртөө одоо эзэрхэх хэрэг за эдийн засгийн хамаарлыг байх. За тэгээ соёл уламжлалаа хадгалж үлдэх хүн амийнхын амьдралын сайн сайхан гэдэг нэг юм ерхий юм хэлээд байгаа. Тэгээ бид нар хоёул ингэ жишээл яриа л да хятадын үндэсний ашиг сонирхол. Тэрний гол алтан гац нь боё тэрний яг сүнс нь философи нь юу юм. Америкийн үндэсний ашиг сонирхол тэрний үнэт зүйл нь юу юм. Оросын ашиг сонирхол тэрний үндсүүл нь юу юм? Энийг ойлгоод эхлэх юм бол энэ хүмүүсийн буюу энэ их гүрнүүдийн явуулаад байгаа бодлогыг ерөөхдөө ойлгоод зорилгыг нь ойлгоод ирэх бол Хятадын ашиг сонирхол гэдэгээр Хятадын хувьд прагматик гадаад бодлоготой тэрний юу гэхээр Хятад эдийн засгийн хувьд хүчрэхийг том болгох хэрэгтэй. Тэргээ хэрэгжүүлэх ямар арга зам байна бүгдийг нь ашиглана. Америкийн нэгдсэн улсын үндсүүлийг 1917 онд өөрөө үйсэн ерхийлэгч тодорхойлцсон. Тэрний юу гэхээр Америкийн аюулгүй байдал ашиг сонирхол хизээ бодлогооч гэхээр дэлхий арчсан бол гөрөл дэлхийн бусад улсууд арчсан болсон тохиолдолд Америк аюулгүй байх юм байна. Энийгэ ч хийгээл явж байгаа. Зарим судлаачд үзтэл
Америк арчилсан үнэтцүүл гэдгийг түгээн дэлгэрүүлэх замаар өөрийнхөө аюулгүй байдлыг, өөрийнхөө ашиг сонирхлыг яваад байна. Уу тэр нь ашиг сонирхол нь яваад байгаа. Өөрөөрлөлт Америк ашиг сонирхол нь юунд дээр тогтчихвэ хэр тэр өөрсдийнх нь Америкийн үнэтцүүл гэж нэрлэдэг байгаа. Тэр арчилсан үнэтцүүлийг дэлхийд түгээн дэлгэрүүлэх. Гэтэл тэрнтэй чинь бас таарахгүй зүйлүүд байна шүү дээ. А Оросын ашиг сонирхол бол Евразиг домсон, тиймээ жижиг үндэстнүүдийг өөртөө одоо нэгтгэсэн тэр уламжлалт реалист цэрэг стратегийн хүчинд бол дутсан тэр их гүрэн байх гэдэг л ашиг сонирхол байна. Тэгэхээр энэ ашиг сонирхлоо зөрчилдөд байгаа. Нэг нь арчлын үндэстнүүдийг Орос руу оруулах гад, а нөгөөх нь Евразийн орон зайд өөрийнхөө тэр цэрэг стратегийн бус жижиг улсуудыг өөртөө нэгтгэсэн тэдний өөрсдийг нь сонсдог тэр ашиг сонирхол зөрчилдснөөр өнөөдөр Орос Украинд дээр асуудал үүсэж байгаа. Тэгэхээр бид эндээс юу ойлгох хэвээр байна? Монголын ашиг сонирхол тэгвэл хаана юунд байгааг. Ингээд бодохоор бид нар өнөөдөр Европ хүртэл эдийн засгийн хувьд том асуудалтай болсон сууж байна. Тэгэхээр хамгийн чухал зүйл бол Монгол улсын хувьд газар нутаг, тусгаар тогтнол, эдийн засаг, соёл хэрэгслийн хувьд бусдаас хамааралгүй байх, өөр юм бий даасан байх. Тэ мэ эдийн засгийн асуудал үүсэхэд ямар нэгэн COVID-19 бидэрт ойлгуулсан шүү дээ, тийм үү? Тэр нь хил хаагдахад яа тийм бэ гэдэг. Тэгэхээр энэ Орос Украины дайны асуудлаас үүсэл энэ эрчим хүчний асуудлууд гараад ирэхэд Герман хүртэл сандарч эхэлж шүү дээ. Тэгэхээр бид нэр эрчим хүчний хувьд хин нэгэн улсаас хамааралтай байх. Улс төрийн хувьд юу одоо нийгэм хүмүлгийн хувьд за тэгээд сэтгэл зүйн хувьд магадгүй гадны пропаганда янз бүрийн зүйлийг Монголд хүзүүлээдэх нь байн харуулдаг нь бас зүг үгүй. Гэтэл үндэсний тим юм байх хэвээр байгаад. Тэгэхээр бид Монголчууд дотор хамгийн гол зүйл бол яг энэ үнэтцүүл буюу Монголын ашиг сонирхол гэдэг зүйл дээр ив нэгдэлтэй байх нь бидний хувьд одоо дараа дараагийн системд амжирах оршин тогтнох гол арга зам нь юм болов гэж бодоод байгаа шүү. Тэгэхээр бидний хувьд бол хамгийн чухал зүйл бол цаашдаа систем өөрчлөгдөн а энэ тохиолдолд бид гаднаас хамааралгүй байх аль болохоор тийм ээ эдийн засгийн хувьд тэр дотор ирчим хүчний хувьд за тэгээд тусгаар тогтнолоо өөрийн тийм ээ тэр 90 онд олж авсан тэр нэг бүрэн эрхт гадаад дотоод бодлого явуулах эрхээ хадгалж үлдэх. За тэгээд хамгийн гол нь энэ дээрээ бүх аюулгүй байдлын систем багтдаг механизмууд ерөнхийлөгчөөс жирийн иргэн хүртэл бүгд энэ дээрээ санал нэгтэй байх, дуу нэгтэй байх гэсэн. Орос Украины асуудал дээр Оросын, Америкийн, Хятадын ч гэдэг юм уу ашиг сонирхол яригдчихад бид нар бол зөвхөн үндэсний л ашиг сонирхол хэвээр, Монголын л ашиг сонирхол хэвээр. Тэрийг бид дээр дөрвөл сайн ойлгох хэрэгтэй. Цаашдаа систем танигдхийн арга болно. Тэрэд Монгол байх уу гэдэг бол биднээс өөртөөс шалтгаал. За сая яг энэ ярьж байгаа сэдвтэйгээ уялдуулад нэг зүйл асуухад Нүбийн ерөнхий ассамблеа дээр сая Украины нөхцөл байдалтай холбогдуулад тийм ээ ийм нэг тогтоол батлагдлаа. Энэ дээр Монгол улс гадаад бодлогынхаа зарчмын дагуу төтгөлцсөн санал өгсөн. А гэтэл иргэдийн хувьд зарим нь үүн дээр жаахан шүмжилттэй хандаад байна. Яагаад төтгөлцөх ёстой вэ гэдэг дээр та бас нэг тайлбар өгөөч. Тийм, Монгол улсын хувьд хуучин систем гэж нэрлэгддэг хөтөн дайны үеийн систем, за тэгээд хөтөн дайнаас өмнөх үеийн систем Монгол Ардын Хувьсгалт Ном, 60 оны үндсүүлэлээр Монгол Ардын Хувьсгалт Ном дотоод гадаад бодлогыг тодорхойлоод мэдээж цаанаа Москвагийн нөлөө байсан гэдгийг бол түүх судлаар бид нар бүгд нэр харж байгаа. 90 онд олж авсан тэр тусгаар тогтнолын үр дүнд би даасан дотоод гадаад бодлогын явуулахын үр дүнд 92 оны 1 сард бид нар шинэ үндсүүлэлээ баталсан. Энэ үндсүүлэлийнхэн дагуу улс орн нэгдмэл байна гэдэг зүйлээ зааж өгөөд хамгийн гол нь 94 оны 6 сарын 30-нд гадаад бодлого болоод аюулгүй байдлын үзэл баримтлал мөн цэргийн номд гэсэн 3 баримт бичиж батсан. Тэр гадаад бодлогын үзэл баримтлалын зорилго нь юу гэхээр үндсний ашиг сонирхол дээр тулгуурлал. Зарчим нь юу гэхээр нээлттэй, эвсэлдүүл нэгдэх, олон тулгуурт инхий гэрхмэлсэн гадаад бодлого явуулна гэж заасан байна. Тэгэхээр энэ зарчим маань манай улсыг гадаад бодлогод юу гэж ойлгуулж байна вэ гэхээр олон улсын харилцааны ямар нэгэн асуудалд ер нь бол төвөгсгэхэд байгаа юм шүү гэдэг байр суурин дээр аль нэгний талд орохгүй байгаа юм шүү гэдэг байр суурин дээр. Тэгэхээр яг тэр байр сууриа л манай байнгын төлөөлөгч газар нэгдсэн улсын байгууллагууд Монгол улс тэр засгийн газар байр сууриа л хамгаалсан. Өөрөөрлөл энэ дээр хэрвээ Оросын үйлдэлийг нөгөө 141 дээр ороод явсан бол бид бол Оросыг буруутгасан. Тэд талд орсон гэсэн юм байна тийм ээ. А гэтэл хэрвээ нөгөө талд нь ороод явах юм бол одоо баруун нэг өрөөдсөн Оросын талд орсон гэсэн нэг юм. Нөгөө эвсэлдүүл нэгдэх инхий гэрмэлсэн гэдэг. А мэдээж хоёр улсын хооронд өрнөж байгаа дайны асуудал дээр манай гадаад яамнаас байр суурь бол мэдээж яриа хэлцээрийн замаар асуудлыг шийдвэрлэх тийм ээ. Дипломат замаар яриа хэлцээрийн асуудлыг шийдэх. Тэрийг бол мэдээж хоёр талд байр суурь илэрхийлж байгаа. А яг тийм
зарчмын асуудал дээр, нэг цүнсний байгууллага дээр дуу хоолой чи хиний тал вэ гэдэг асуугаад тийм тулгаад. Тийм ээ. Тэр үед би хиний тал гэж хэлэх үү эсвэл би өөрийнхөө талд байгаа гэдэг байр суурь хадгалах уу гэдэг нь би өөрийнхөө бодол гадаад бодлынхаа үзлээр нэлийн зарчимдаа үнж явах уу гэдэг л хэлж байгаа байр суурь илэрхийлж байгаа байдал юм. Тэгэхээр бид нэр гадаад бодлын тэргүүлэх чиглэл дээр нэгдэх нь хоёр хөрштэйгөө тэнцвэртэй гэхдээ уламжлаа харж харилцсна гэдэг заасан байгаа шүү. Хоёрдох нь бол сүүлд 2011 онд шинжсэн үзлээр дээр бол 3 дахь хөршийн бодлого болоо. За тэгээд бол улсын байгуулах гэсэн чиглэлээч бодсон гадаад бодлын зорилгооч утсан зарчмаач утсан зорилгоод бол манаа ашиг сурхал чухал. Зарчмаад бол нээлттэй өвсөлд үл нэгдэх бодлого чухал. Чиглэлээ бодвол хоёр хөштөгөө тэнцвэртэй гэхдээ уламжлаа хадгалсан бодлого барьж явах гэдэг нь чухал. Тэ мэ? Энийгэр байсан гэдэг маань Монгол улс өөрийгөө бодож байгаа юм шүү гэдгээ л илэрхийлж байна зү? Ер нь зөв. Тийм би тийм. Ер нь бол хин нэгний талд болох. Дипломат энийг ойлгоно. Хөрнүүд ойлгоно. Нэг л яагаад л одоо ингэсэнгүү тэгсэнгүү гэдэг сан. А энэ дэр бид нар өөрсдөө дотор харин нэгдмэл байх баймар. Бид өөрөө өөрийгөө ойлгох хэрэгтэй. Тийм бид нар өөрсдөө л ойлгох хэрэгтэй. Ер нь олон улсын харилцаа адрамата хэцүү. Тэнд олон улсын харилцааны олон онлын нэг сургуулиуд янз бүрээр тайлбарладаг. Реализмын онл бол их хүрэн олон улсын харилцааг тодорхойлно гэж үздэг. Их хүрэн олон улсын харилцаа тодорхойлж байгаа үед л жижиг улсуудын багуура улсуудын байр суурь бол ер нь бол бүдгэрэд явчихна. А гэтэл либерал онлын хувьд бол олон улсын үнэт зүйл, олон улсын их тайван аюулгүй байдал, жижиг том гэлтгүү бүгдээрээ тэгш хэрэгтэй байх тухай заадаг. Гэтэл өнөөдрийн дайны нөхцөл байдал дээр бол аль онлын дэг сургуулинд амгаалж яах вэ? Реализмын онлын дэг сургуулиуд, сонгодог геополитикийн сургуулиуд л олон улсын харилцааг хамгийн оновчтойгоор тайлбарлаж байна. Тэд нар дайны хүсэж байгаа юм биш зүгээр бодит нөхцөл байдлын юм байна гэдгийг хөндлөнгөө сарж хийж байгаа л судлаачд шүү дээ. Долоогийн бүлэг дээр ямар асуудлыг яруу мэд. Үүнээс гадна Японы ерөнхий сайдын байр, гадаад харилцааны сайдын байр суурь бас ямар байсан бэ? G7-ийн хувьд ер нь Орос Украины дайн эхэлснээс хойш энэ 7 бол байр суурийн хувьд тийм нэг хахтар солонго тийм ээ юм байгаагүй. Ер нь анзаарж яхад бол Оросын эсрэг тавих эдийн засгийн хоригаар хэмжээнүүд дээр бол энэ 7-ийн усуд бүгдээрээ санал нэгдээд ороод явсан. За эндээс нэг онцлог зүйл бол Орос Японы харилцааны асуудал. Ялангуяа Орос Японы хооронд найрамдлын гэрээ байгуулаг яваага нэг гол үндсэн шалтгаан бол 2-р дайны төгсгөлд Астрондд хийсэн цэргийн ажиллагааны үр дүн ялангуяа Ялтын баг хурлын үр дүнд олж авсан Курилийн дөрвөн арлын асуудал боיו газар нутгийн маргааны асуудал. Энэ асуудал дээр Оросын Украинд хийж байгаа Донецк, Луганский хүлэн зөвшөөрсөн Кремийг өөртөө нэгтгэсэн асуудал дээр Японы тал бол ер нь бол шууд ямар байр суурь илэрхийлж байгааг бол тэгвэл Курил бас манах гэдэг байр суурийг илэрхийлж байна. Тэгэхээр эндээс нэг юм юу ойлгох вэ гэхээр нөгөө инхийг эрхэмлсэн нэг цүнсний байгуулгын хэмжээг дэмжиж байсан барууны гэж нэрлэгдээд байгаа тэр арчсан үндсүүлийг гадаад бодлоготоо одоо тулгуур болгодог зарчим болгодог улсууд хүртэл энэ үйл явдлаас яаж ийн вэхэр гадаад бодлого нь цэвэр реалист тал руугаа орж ирж байгаа юм нэг илэрлэл бол энэ Японы Оросын хоорондын газар нутгийн маргаантай асуудал дээр илэрхийлж байгаа байр суурь болов уу гэж харж байгаа шүү. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Байден Брюсселд энэ дээд хэмжээний уулзалтуудад оролцоод буцсангүй зүү Европын за бүр тодруулж хэлбэл Польш улсад альчлаад цэргийн базараа ороод тийм ээ өнөөдөр бол ингээд Польш ерөнхийлөгчтэй өргөтгсөн хэлэлцээр орж ийн л да. Энэ альчлалыг ингээд цаад одоо зориг утга агуулгаар нь тайлбарлавал юу гэж тайлбарлах вэ? Зөв энэ бол миний хувийн байр суурь харж байгаа үнцэг. Ер нь бол тань хийсний дараа хамгийн геополитик хэвч шүү дээ. Зэрэг стратегийн дайны ажиллагааны хөвчөлтөр хамгийн эмзэг гэх юм нэг талаас. А нөгөө талаас хамгийн ач холбогдолтой газар нутг бол НАТОгийн талаас бол ач холбогдолтой буюу анхаарах ёстой газар нутг бол Польш газар нутг болж байгаа. Тэгвэл Польш Украинтай хамгийн урт хилээр хэлж байгаа. Тэгэхэд энтэй холбогдлон Антони Блинкен 37 хоног юм. За Камила Харрис 27 оны өмнө өөрөөлөл Америкийн топ дипломатууд бүгдээрээ ажиллаад эцсийн дүнд Джоз Байден эндээс ингээд альчиж штэ. Тэгэхээр энэ асуудал бол Анчи Дуда Польш ерөнхийлөгч өөрөө бас хэлсэн л байлаа л дээ өчигтөр. Польш ямар чухал түнш болохыг одоо ингээд харуулж байна гэж тийм ээ. Ялангуяа Оросын энэ явуулж байгаа Украиний эсрэг хийж байгаа зэрэг дайны ажиллагааны үр дүнгээс Польш ямар их ач холбогдолтой гэдгийг энэ баруунхын Тэгвэл Америк ойлгож байна гэсэн нэлен тийм бардамгүй ингээйтэй мэдгэл хийсэн байлаа. Польш хувьд ягаад Украиныг дэмжих тал дээр маш хүчтэй дуугарсан. МиГ-29-ыг Украинд нийлүүлэх асуудлыг Польш ягаад ангаараа гаргаад тийм ээ дэмжлэг авч чадаагүйг харахад хэрвээ Украин Оросын нөлөөнд ороод явах юм бол Польш Оростой
геополитикийн нүрд болно. Энэ нь өөрөө Польшийн хувьд аюулгүй байдлын түүхэн талаасаач мэдж байгаа ямар асуудалтай тулгарч байна. Тэгэхээр Польш бол өөрийнх нь байр суурь бол хүнд байгаа. А гэтэл яг энэ өнөөдрийн үүссэн байгаа асуудал нь Польшийг НАТОгийн гол түнш, гол одоо гол тоглогч ус болгоод тавьчлаа. Тэгэхээр энэ дээрээс Польшид үзүүлэх тус цаа зэрэг стратегийн дэмжлэг Польшид байршуулсан Америкийн зэргийн тоог нэмэгдүүлэх хамгийн нийтийн гол чухал одоо асуудал болоод байгаа. Тэгээд тулгунтсан сорилт болоод байгаа Оросынхаа асуудлыг одоо хойлоо тийм ээ дуу хоолойгоо нэгтгэе бодлоо нэгтгэе шийдвэр гаргалтуудаа уйлдаж холбоолио координаци яа гэсэн юм зорилготой альчлах тэрийг биеэр тийм ээ нүүр тулж хийх сонирхол бол байданд байсан баг. Тэгээд тэр нь ч бол ер нь бол үр дүн гарах бах гэж бодож байна. Одоо гээний үрчж байгаа болс. За бидний урилгыг хүлээ авч сонирхолтой яриа өрнүүлсэн зочин танд баярлалаа. Баярлалаа. Бидний хөтөлбөрийг сонгоодж байгаа үзэгчдэд та бүхэндээ баярлалаа.